тухайн үед Монголын өсгөл залуучуудын эвлэлийн дараагаар ажиллаж байсан мөн тэр үедээ бас зарим сумуудад аймгийн сумын ардын депутат хурлын үс засгийн ажилтнаар ажиллаж байсан гомсрон дараагаа урьж байна. За энэ торон зөвлөрсөн журмын нөхд болон дэмжигч олон түмэн залуучууд та бүхэндээ энэ өдрийн халуун мэндийг дэвшүүлье. За би энэ намын хорооны энэ 3 давхар барилгыг барихт нь хундамд чулуу хананд нь тоосгон нэмэрлэхийн тулд ажиллаж байсан сумынхаа намын үрээр дамжуулаад нэгээс 9 өдрийн цалингаан хань болж байсан. Тухайн үедээ тэр үеийн цалин 192 төгрөг болж байсан байлээ. Тооцоод үзэхэд. Одооныхоор бодоход бол 192 мянган төгрөг болж байна. 192 мянга шүү. Тэнд 192 төгрөг байсан. Ингээд өсгөөд тодсгоор ийм хэмжээний хандвыг бид нэр өгч байжээ. Тэгээ энд бол одоо миний сайн найз Жамб гэдэг хүн байсан. Тэр нэг цагаан малгай өмсөж маск зүүчхад тэгэл энэ барилгын хундамыг тавилцаад тэрийг удирдах хийлэгдэг тийм хүн явж байсан нам хорооны юунд. Энэ хойшоо энэ байр байна. Энэний хойдлын тэр ганц байсан барилгууд байна. Энэ дээр бол ингэж ажиллаж байсан. Тэгэхээр зэрэг энэ байранд одоо хандив нэмрэн өгч байсан, цалингаасаа өгч байсан надаас болон надаас цаана амьд гэрчүүд олон байгааг сая энд одоо ажиллаж байсан хүмүүсүүд ярьлаа. Тэгэхээр зэрэг бол энэ байрыг бол энэ хууль усаар одоо улс төржиж хууль усаар ингэж булааж авч байгаа асуудал бол буруу байна гэдгийг бол одоо хэлмээр байна. Тэгээд энэ цаг үед төрийн эрх мэдлийг барьж байгаа залуучууд минь бидний хийж бүтээж байсан бидний амьдарч бий болгож ирсэн энэ их бүтээн байгуулалт энэ ард нийтийн өмч хөрөнгийг ингэж нэг намын тогтолцоогоор ингэж авах гэсэн ийм хандлага юугаа болооч гэдгийг бас хэлмээр байна. Эрдэнэ сайхан хүмүүсийн ивийг эвдэж эд хөрөнгийн хураан цөлмөж их орон нэхэн газар шороо хөрсийг сэнжиж дуусгах нэ нөхдүүд минь. Тийм учраас энэ талаас нь одоо өөрийгөө бодлого үнэн сайхан сэтгэлээр хандаж энд намын байр авч байгаа болон цаашд одоо иймэрхүү хуваагүй үйлдэлүүдийг хийх юм болооч гэдгийг бас дахин хэлмээр байна. За ингээд энэ туран зөвлөрч бидний сэтгэл санааныг эмийг хичээж ингэж оролцож байгаа та бүхэнд дахин баярлалаа илэрхийлье.